Манай цагдаа дотоодын цэргийн сургалтын нэгдсэн төвийн хүч албаны бэлтгэл жилтийн хэлтс маань 1946 онд анх нийгмийг аюулаас хамгаалах яамны харьяа одоо элчин нийгэмлэг, хүч нийгэмлэг гэдэг одоо анх байгуулагдж ирсэн. Одоо үдгээр 80 жилийн түүхтэй юм байгууллага байгаа. За манай байгууллагаас спортын алдар зуутай гавьяатууд олон төрсөн. За Монгол Улсын хөдөлмөрийн баатар 2, Монгол Улсын гавьяат тамирчин 30, олон улсын хэмжээний мастер 850 гаруй ийм одоо тамирчид алдар зуутай хүмүүс төрөн гарч ирсэн ийм түүхтэй байгууллага байгаа. За үүний одоо тод жишээ манай Завхан аймгийн цагдаагийн газарт хэсгийн байцаагчаар ажиллаж байгаа цагдаагийн Ахмад Будхүү маань одоо олон улсын таеквондогийн спортын төрлөөр дэлхийн аварга. За мөн түүний бэлтгэсэн тамирчдаас олимпийн төрөл, паралимпийн төрлөөр олимпийн аварга төрөн гарсан. За тэгээ мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар сая 2026 оны 3 сард Монгол Улсын гавьяат тасгалжуулагч цолоор шагнагдсан. За ингээд таеквондогийн спортыг бас ингээд хөгжүүлэх зорилгоор өсвөр залуучуудыг бэлтгэн одоо орон нутагт ингээд клуб байгуулсан одоо ингээд спортуудаа зүтгэж байгаа юм шилдэг манай цагдаагийн албаа гэж байгаа. Эмчилсэн тэр тухайн өдөр Монгол Улсын ерөнхийлөгчөөс гавьяат тасгалжуулагч гэдэг цолыг авахд бол үнэхээр их давж байсан. Бас их энэ цолонд амар их бахархаж байсан. Тэгээд надад нэг бодол төрсөн бол би үнэхээр үргэлжлүүлээд хичээх ёстой. Үүнээс илүү хичээх ёстой юм үнэхээр урам зориг өгж байгаа. Бас энэ гавьяат гэдэг үгийг дагаад маш их хариуцлага ирж байгаа. Тэгээд үргэлжлүүлээд хамгийн сайн чадхаараа хичээндэй л гэж бодож байгаа. Өнөөдөр ингээд цагдаагийн ерхий газар дээр ирээд бас ингээд үнтэл үзүүлээд хүлээж авлаа. Бас их баярлаж байна. Ингээд цагдаагийн албанд байгаа нь бас бахархалтай ажил байна. Яагаад бол надад дахиад нэг хамт олон байна. Бүүнөрөө бас бүгдээрээ баярлаж байгаа юм бас л бахархууштай байна да. Тэгэхээр 2010 онд ерөн Завхан аймагт таеквондогийн спортыг хөгжүүлье гэд Улаанбаатар хотод багшийн ажил хийж байгаад багшийн ажлаа орхиод Завхан аймаг руу явсан байна. Тэгээд Завхан аймгийн цагаан аргын сумд цагийн багшаар анх эхэлсэн. Тэгээд 2011 оноос ахуулаад Завхан аймгийн Улаастай сумд таеквондогийн спортыг одоо би Завхан аймагт хөгжүүлэх гэж байгаа маа гэдэг нэг жижиг гэмтээ хэлж очиод анх бэлтгэл ороод тэгээд тэр онд Завхан аймгийн цагдаагийн газарт багийн цагдаа гэдэг ажлаар ороод цагдаагийн газрын бэлтгэршүүлэх танхимд таеквондогийн үйл ажиллагаа эхлүүлсэн байна. Тэгээд шавнар маань ер нь нийт бол хэдэн мянга болж байгаа. Тэгээд хүний хөв заяан бол удаа надад дандаа сайн хүүхдэд таардаг, сайн шавнар таардаг. Миний бүх шавнар үнэхээр мундаг, үнэхээр хөөрхөн авьяастай дэлхийн олимпийн аваргууд байдаг. Тэгээд хүний хөв заяанаар бас юм гоё үйл юм багтаа гэж боддог. Надтай таашинд нь шавнартаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлэх хүсэж байна. Яг ингээд бодсон чинь бас дахиад сэтгэл хөдлөд энэ одоо насныхоо өөрийнхөө сэтгэлийнхөө ер нь шавнарын амжилт их гоё. Шавнарын амжилт их гоё. Шавнар тэмцээнд амжилттай орох. Тэгээд хүснээ хийх нөгөө нэг 24 оны олимпийн аварга байгаа шүү дээ. Энэ олимпийн спорт манай таеквондоч олимпийн бас тэгэнгүүт олимпийн аварга маань 10 жил Завхан аймагт байхдаа над дээр ингээд Завхан аймгийн цэцэн чангаргуудын хичээлжсэн хүүхд ингээд олимпийн аваргын тэмцээнүүдэд ингээд 2 өдөр ч нэг ээлж дараагүй үзэж байгаа. Тэгээд ихэд үнэхээр өөр хэлхээ харахад баяртай байсан, тэр гайхамшигтай байсан. Тэгээд мэдээж би олимпийн таеквондогийн хамгаалсанд бол үнэхээр баярлалаа гэж хэлхийг хүсэж байгаа. Бас байнгын түүнийг хэлдэг. Би ер нь спортоор хичээллэхийг хэлж л байх юм бол дэмжээрэй л гэж хэлмээр энэ нэг цаана эрүүл мэнд явж байдаг. За мөн Өмнө Говь аймгийн цагдаагийн газарт хэв журмын цагдаагаар ажилладаг манай ахлагч Отгон баяр маань хөнгөн атлетикийн марафоны төрлийн олон улсын хэмжээний мастер цолтой Монгол улсаа төлөөлөн 2004 онд Афины олимп, 2012 онд Лондонгийн олимп, 2016 онд Бразилийн олимпиад одоо хөнгөн атлетикийн марафоны төрөлд одоо амжилттай оролцож байсан. За манай одоо тэргүүний шилдэг ийм албаагч байгаа. Тэгээд 2008 онд анх удаа цагдаагийн байгууллагатаа Чингэлтэй дүүргийн цагдаагаар орж тэнд
эргүүлийн цагтаагаар ажиллаж байдаа. Тэгээд 15 онд Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хэлтсэд бас хэв журмын тасагт ажиллаж байгаад 2022 онд Өмнөгов аймгийнхаа цагдаагийн газарт нийтийн хэв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах тасгийн шүүхийн хамгаалтын цагдаагаар томилогдсон ажиллаж одоо хүртэл ингээд ажиллаж байгаа. Хөнгөн атлетикийн спортоор 23 жил тасралтгүй хичээлд Монгол улсын аваргыг 35 удаа, Монгол улсын рекорд амжилтыг 19 удаа шинжилэн тогтоосон. Зуны олимпиад Монгол улсаа төлөөлөн 3 олимпиад амжилттай оролцож ирсэн. 2011 онд цагдаагийн марафон гэлтийн дэлхийн аварга болж ирсэн. 4 оноос хойш бол хөнгөн атлетикийг илүү одоо ингээд хүмүүс мэддэг болоод тэрнээс хойш 8 онд манай одоо Сэрод гавьяат маань өөрөө эрхээ аваад тэгээд бүр энэ спортыг бол илүү манай Монголынхан одоо пүүс компаниуд нутгийн удирдлагууд одоо бүгд одоо илүү дэмжиж хэлсэн. Ер нь бүх л медальтай хайртай да. Зүгээр байж байгаа авсан медаль бол байхгүй. Бүгд л хөлсөөн туслуулаад авсан үнэтэй цэнтэй медалууд байгаа. Одоо 11 оны цагдаагийн дэлхийн аваргын медаль бол надад нэг байдаг. Энэ цагдаагийн дэлхийн аварга. 5 дугаар ангидаа ирээд аймгийн аврагтаа 2 зайндаа төрүүлээд тэгээ одоо гавьяат дасгалжуулагч Төвшинбаяр өгшийн шав болоод тэгэл тэрнээс хойш ингээл хөнгөн атлетикээс тасралтгүй 23 жил хичээлсэн дээ. Ямар нэгэн байдлаар миний гаргасан амжилтын дард маань бас манай цагдаагийн байгууллага үргэлж хамт явсан учраас одоо энэ спортоо орхисон. Тэгээд одоо гавьяаны хамралтаа суух хугацаа хүртлээ цагдаагийнхаа албыг үнэнчээр биелүүлж нэр төртөө биелүүлнэ гэж их зүтгэж бодож явдаг да. Цагдаагийн алба агчид маань ер нь олон төрлийн спортоор хичээлж одоо бас амжилт гаргадаг. Миний нэг жишээ маань одоо нийтийн хэв журам хамгаалах албаны хамгаалж зохицуулалтын газрын цагдаа Ган Очир байгаа. Ган Очир маань одоо улс таталтын олон улсын хэмжээний мастер цолтой АСТV-ийн аваргын хүрэл медальтай. За мөн үндэсний бөхөр одоо давхар одоо хичээлж бэлтгэл сургалт хийдэг. Аймгийн начин золтой, пауэрлифтингийн спортын мастер золтой ийм шилдэг залуу албаагч байгаа. Өрн тогтоохтой Ган Очир нийтийн хэв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдал хангах албаны хамгаалж зохицуулалтын газрын технологи байгууллага банк хамгаалах хэлтсийн 1-р чиглэлийн харуулын цагдаа ахлаглагч байгаа Очир. Би айлын баг дээрээ 2 эгч нэг ахтай айлын баг 4 дэх хүүхэд. Цагдаагийн байгууллагад энэ албанд 14 жил ажиллаж байгаа. Анх цагдаагийн байгууллагад ороход 2012 оны 1 сард Бөхөр тамны сертификатаар цагдаагийн нэр дээрээс улс таталтын тэмцээнд орж төрүүлж байсан. Тэгээд 7 сарын 1-нд өдөө 21 хоногийн сургалтанд хамрагдаад тэгээд цагдаа болсон. Улс татлаас гадна болохоор үндэсний хөхөр хичээлдэг. Тэгээд пауэрлифтингээр бас давхар хичээлдэг. Тэгээ бас модон барилдаа ингээ. Саяхан модон барилдааны улсын аваргад оролцсон байгаа. Хамгийн онцлог үе юм бол 2024 оны сонгуультай жил байсан. Сонгуультай жил ажил их. Тэрний хажуугаар бэлтгэл сургуулаа хийхэд маш их өндөрлөлттэй байсан. Тэгээ бэлтгэл сургуулаа таслахгүй ажиллаач давхар хийгээд тэгээ 2024 оны тэр 17 сарын 11-ний барилдаа маш онцлогтой байсан. Сумын Ган Очирыг хамтсан барилдаж байна. За сүрийн дөрвөн өмчтөн шогийн дөрвөн барилдаж байна. Сүрийн дөрвийнхаа за аниху Аранга аймгийн Тариацмаас аймгийн начин зултан төрлөө алга Төвшинбаяр хүргье. Ирээдүйн зорилго бол одоо хичээлж байгаа спортоор амжилт гаргаад бас эх орныхоо нэрийг төрийн далбааг бас гадаад мандуулах тиймэрхүү бас зорилготой л. Буцаа зэвэр үзэмжтэй өмсөд тэгээд ингээд ард иргэдийн аюулгүй байдлын төлөө зүтгээд явж байгаа. Ядарсан үед соёмбаа бас харахад ирч хүч авч ажилдаг та. Учирж байгаа дүүнэртэй ажилдаа тууштай байгаарай, шудраг байгаарай л гэж хэлээд.